Нийслэлийн өдөгсөлтийн газар нийслэл Улаанбаатар хотын нийтийн эзэмшлийн одоо авцамын зорчих хэсгийн одоо гудамж зам талбайг зориултын машина цэвэрлэхээр одоо өнөөдөр бэлтгэл ажиллагаа хангалттай гарч байна. Ингэснээрээ бол зам талбай үйлчлэгчийн хөдөлмөрийг одоо хөнгөвчлөх нэгдүгээр, хоёрдугаарт бол энэ их өдрөөс өдөрт одоо өснө нэмэгдэж байгаа машины одоо түгжрэлийг багасгахын тулд бол бид бас шинэлэг менежментийг хэлбэр шилжүүлж шөнийн ээлжинд одоо цэвэрлэх ийм ажил өрнөж байна. Цэвэрлэгэд бол одоо шөнийн ээлжинд бол 15 чиглэлд 21 машиныг одоо цэвэрлэх юм. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотын том одоо магистрал зам гудамж 340 км замыг 21 одоо машин шөнийн цагаар бол цэвэрлэх юм аа. Цаашид бол өдөр болгоо явна. Ажлын цагаар одоо ажлын 5 өдөрт шөнийн одоо ачаал буурсан 10 шөнийн 12 цагаас ажилдаа гарах.